नमो बुद्धाय नमो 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 धम्माय नमो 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 संघाय नमो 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 भीमाय नमो नमो. Бурхан багш дээдийн номоо анх номлосон нь. Бурхан багш нь тоошгүй 3 их галвын туршид инэрл нэгүүлсэл эрдэм мэдлэгийг чандын хязгаарт хүртэл үлдэж амьтны тусыг бүтээж буйныг хураасаар одоогоос 2500 жилийн тэртээ энэтхэг оронд Гая хэмээх нутагт төгс гэгээрэлд хүрсэн болоо. Бурхан багш гэгэрмэгцээ хорвоогийн бүхий л юмс үзэгдлийг алган дээрээ тавьсан мэт маш их тодорхой үзвэ. Сансар окторгуйд 3000 их мянган ертөнц орчин эргэлдэж тэдний зарим нь шинээр үүсч бүрэлдэн байхад зарим нь амьдрал эд буцлан өрнөж зарим нь сүйрэн устж хумхын тоос болон замхарч байв. Намо тасса бхагавато арахато самма самбуддасса. Их галав бүрт бурхад ээлж дараагаар залран ирээд амьтны тусыг бүтээхээр дээдийн номыг номлож байх хажээ. Шим ертөнцийн амьтан бүхэн нь бурхны сэтгэл шиг үйлгүй тэнгэр мэд хэргүй тунгалаг мөн чанартай. Ариун сайхан сэтгэлтэй хэдийч тэд түүнийгээ бохирдуулсаар байх юм. ертөнцийн амьтдын сэтгэл нь бохирдохын хэрээр нэгэнт бурхны номыг номлосон номыг ойлгон хүлээж авах нь багасж сэтгэл оюун нь доройтох бүр дараагийн бурхан залран ирээд тэдний сэтгэл оюунд тохируулан дээдийн номыг дахин шинээр номлож байв. Шагжаа мөн бурхан бөгөөс энэ удаагийн их галавт заларч буй дөрөв дэх бурхан агаад түүнээс хойш дахин 996 бурхан залрах учраас энэхүү их галвыг төгсдөл нийт 1000 бурхан заларч дээдийн номыг айлтгах болоо. 3000 их мянган ертөнцийн амьтад нь тус тусын орондоо сайн ба муу гүйлдэн амьдрцгаа хажээ. Тэдний хийж буй үйл бүхэн нь бүгд хоорондоо шүтэлцэн үйлдэгдэж тэр үйлээс нь үрэн урган гарч байв. Хорвоо ийхүү үйлийн үр шүтэн барилдлах хэмээх үл үзэгдэх хуулийн дагуу хувьсан өөрчлөгдөх авэ. 3000 их мянган ертөнцийн аливаа бодгал нь өөрийн хийсэн үйлээсээ шалтгаалan 6 зүйл амьтны аль нэгэн биеийг авч шинээр төрж бас үхэж дахин өөр төрөл төрж бас дахин үхэх зэргээр хорвоод хязгааргүйгээр орчих ажээ. Ингэж олон дахин төрж үхэж байх хооронд бие биедээ урд нь их болж яваагүй нэгэн амьтан ч үлдээгүй байх ажгүй. Их болсон 6 зүйл амьтан хэмээвээс там, бэрд, адгуус, хүн, асуур тэнгэр төрлүүд байх болоо. Бурхан багш ийхүү 6 зүйл амьтанд энэхүү утга гүнзгий тус ихтэй дээдийн номыг ойлгон хүлээж авах нь үнэхээр бэрх буюу хэмээн сэтгэн суух үед эсрүүн ба гурмас тэнгэрүүд хурч ирээд бурхан багшийн үлмид цөгдөн мөргөж номоо номлохыг нь хүсжээ. Бурхан багш ертөнцийн амьтад нь номыг сонсч ойлгох нь үнэхээр бэрх буй за хэмээхэд эсрүүн тэнгэрүүд өгүүлв. Тэнгэр бид бурхан заларч дээдийн номыг айлдах учир хуя бэр хин мөчийг олон галав дамжин тэсэн ядан хүлээсэн болоо. Тоо томшгүй галав нөхчхийн урд энэ ертөнцид Ганашибала нэрт хаан амьдран суусан бүлгөө. Тэр хаан 8 төм, 4000 хот, 8 төм, 4000 баг хаад, 100000 ноёд түшмэл, олон тооны орд харш, хаан хөвгүүд хатадтай болоо. Хаан улс бүрнээ номын ёсоор захиран суух бөгөөд сайхан сэтгэлийн угаас ард иргэдээ тэгш инэрэн хайрлах учраас албад иргэд нь хааныгаа эцэг их адил дахин суудаг байжээ. Нэгэн өдөр хаан би болвоос хамаг иргэдийнхээ манлай болон дахигдан сууж
тэднийг зөвхөн эд идэл эдээ ундаагаар дутаахгүй хүнд хүчрээр биеийг нь зовоохгүй суугаа хэдий ч тэдэнд дээдийн номыг сонсгосон удаа нэгээх нь ч үгүй болоо. Аливаа хүнийг зовлонгоос аврах нь зөвхөн дээдийн ном бөгөөд гадаад ая тухыг хичнээн бий болгоод ч хүн дээдийн жаргал амар амгаланд хүрэхгүй бүлгөө. Тиймээс би аливаа бодгалыг төгс жаргаланд хүрэхэх ертөнцийн туйлын үннийг өгүүлсэн дээдийн номыг сонсхон олон түмэндээ тус хүргэсүгэ. Хэмээн сэтгээд ийхүү зарлиг болгожээ. Хэмбэр надад ертөнцийн туйлын үнэн дээдийн номыг сонсхон үзүүлвээс би түүний хүссэн бүхнийг биелүүлэх болоо. Хэмээн орон даяар зар тунхаг тарав. Ийхүү байтал нэгэн өдөр цал буурал сахалтай өндөр настай өвгөн багш хааны ордонд хурж ирээд ертөнцийн туйлын үнэн дээдийн ном надад буй хэмээхэд хаан ноёд түшимдийн хамт түүнд сүгдэн мөргөж алгаа хавсран "Ай их багшаа, та хамаг бүгдэд номоо үзүүлээч. Бид таны хүссэн бүх зүйлийг тааллаар тань өгсөгвэ" хэмээжээ. Тэгэхдээ цал буурал сахалтай өвгөн багш хааны номыг сонсох сэтгэлийн хүч хэдий хэрэг болохыг дэнслэн мэдхийн тулд "Хаан та ном сонсохыг үнэхээр их хүсэх бөгөөс хаан ширээ бүх хэд баялгаа надад өг. Бас биедээ 1000 хадаас хатгахыг зөвшөөрвөөс би дээдийн номыг үзүүлэх болоо" хэмээлээ. Энэ үгийг сонсоод ноёд түшмэл бүгд дайн зочход харин хаан ганцаараа баясан бишрээд илж зарж энэ тухай орон даяар зар тараалав. 7 хоногийн дараа ард иргэд бүгдээр ирж ертөнцийн туйлын үнэн дээдийн номыг багшаа сонсох болоод түүний шанд нь хаан нь эрх мэдэл эд баялгаа бүгдийг өгөө зогсохгүй биедээ 1000 хадаас хатгуулах болохыг сонсч дуулсан 8 түм 4000 баг хаад 100000 ноёд түшмэл хаан хөвгүүд хатад нь бүгд цугларн ирээд хааны үлмид сүгдэн мөргөж "Нэгийнхэн номын төлөө та алтан амиа үрэх нь үнэхээр тусгүй бүлгөө. Улсын бүх иргэд таныг дахин шүтэж суухад харин та бүгдийг орхиод отох нь ямар учиртай болоо. Бүү ингээч" хэмээн нулимс асгаруулan ойлон гуйжээ. Тэгэхдээ хаан "Та бүхэн надад бүү саатгий. Хорвоогийн жаргалан бүхэн төр зуурын хуурмаг болоо. Хүмүүн бид идлээ төдөлгүй дуусах таашаал бүрийг жаргал хэмээн эндүрэх бөгөөд өгөхийн цагт түүний шимэн огтхон ч үгүй болоо. Тэргүүлэшгүй цагаас энэ бие минь орчлонд орчиж, там дунсан үедээ гал түлэгдэж, буцлам халуун усанд чанагдах зэргээр тоо томшгүй олон удаа үхэж байв. Адгуус болон төрсөн үедээ нэг нэгнээ барьж идэлцэн, үхээд үлдсэн мах цус нь өмх хэрэн үлдэж байсан. Бэрдийн оронд тоошгүй олон удаа төрж байвч үлсэж ундаасан галд шатан үхэж байлаа. Хүний төрөлд төрөх үедээ мөнхгийн харанхууд эзлэгдснээс эд баялагд шунаж ил далдаар олзлогдсон булаалцалтаж нэг нэгнээ хөнөөх зэргээр тоо томшгүй олон зовлон гидэлсэн билээ. Тэр бүх төрлүүдийн минь ясыг цуглуулсан овоолгоос сүмбэр уулнаас ч өндөр болоо. Тиймээс би хизээч идлээд дуустдаггүй дээдийн жаргалыг олохыг хүснэ. Хэрв би ертөнцийн туйлын үнэн дээдийн номыг сонсоод төгс гэгэрэлд хүрэх аваас зөвхөн та бүхнийг төдийгүй бүх ертөнцийн амьтдыг төгс жаргаланд хөтлөх болно. Тиймээс би Амаис буцаах болоо хэмээхэд хурсан бүгд гашуудан уйлав. 7 хоног өнгөрөхөд хаан тал бүрээс хуран цугларсан ард иргэдийнхээ нүдний өмнө хаан дитэм хамаг эд баялгаа өвгөн багшид өргөн бариад "Миний биед 1000 хадаас хатгаваас би тисэлгүй үхээд дээдийн номыг сонсч чадахгүй тул багш та эхлээд номоо үзүүлээч" хэмээн хүслээ. Өвгөн багш инээмсэглэн хэсэг азнахад цугласан олон зүрхээ даран чимээ үл гаргаж нам гүм сууцгаав. Өвгөн багш цал буурал сахлаа илбэн засаад чимээ энэргүй гівдэн чанга дуугаар тайван аажуу ийхүү айлдав. Хамаг хураасан бүгд барагд юу? Өндөрт гарсны эцэст он юу? Хурах буй бөгөөс хагцах бол юу?
төрөх буй бөгөөс үхэх болё. Хамаг үүдсэн бүхэн мөнх бус буюу хамаг төрөл нь зовлон буюу хамаг юм нь хоосон буюу миний хэмээх зүйл үгүй буюу хэмээн өгүүлэхэд хаан энэхүү ертөнцийн мөнх бусыг өгүүлсэн гүн утгатай үгийг ухаан ойлгож туйлын баясгалантайгаар багш та үнэхээр туйлын үнэн дээдийн номыг үзүүлв. Үүний төлөө би бөө бүхнээ танд өргөхөд харамсах зүйл үгүй болоо. Дээдийн номыг өөрөө болон олон түмэнд сонсгосон буйнаараа би төгс гэгээрэлт хүрч хамаг амьтны тусыг бүтээх бурхан болох болтугай. Хэмээн өрөөл тавилаа. Энэ бүхний эцэс цал буурал сахалтай өвгөн багш хааны биед мянган хадаас хатаж эхэлжээ. Энэ явдлыг үзээд хаад ноёд түшмэд ба хан хөвгүүд хатад ба хамаг ард иргэд бүгд гаслан уйлж газар сөхрөн өнөв. ертөнц дахин дэнслэн хөдөлж тэнгэрийн орд харж жичрэн дайвалзаж хамаг тэнгэрүүд буун ирж уйлсан хүмүүсийн нулимс нь хурмит болов. Хурмаст бээр хааны дэргэд буун ирээд ийхүү асуув. Их хаан минь, ийм их зовлон юуны тулд хүснэ? Хэмээхэд хаан бээр миний энэ үйл нь гурван ертөнцийн жаргалан хүссэн бус болоо. Дээдийн номын тулд төгс гэгээрэлд хүрэхийн тулд болоо. Хэмээхэд хурмаст бээр хаан та ийхүү зовж дарчлан буйда гимших харамсах буюу? Хэмээхэд хаан хумсын толион чинээж үгүй болоо. Хэмээхэд хурмаст би тань жичрээд бүх биеэс тань цус шүүрээд царай тань зэв хэрэн байхад үгүй хэмээн худал өгүүлж буй босуу? Хэмээхэд хаан хэрв өгүүлсэн өчил минь үнэн болоод надад хумсын толион чинээ гимшиг сэтгэл төрөөгүй нь үнэн бөгөөс тэр үнний хүчээр бие минь урдын хэвэндээ орж эдгэх болтугай. Хэмээн өгүүлэхэд даруй ёсоор болж бүх бие нь эдгэрэв. Энэ явдлыг үзээд тэнгэрүүд болон хаад ноёд хан хөвгүүд хатад ба ард иргэд туйлын ихээр баярлан хөөрөхөд цал буурал сахалтай өвгөн багш ихэд баясангуугаар мишээгээд хааны дитмийг хамаг эд баялагын хамд хаанд буцаан өгсөн болоо. Дээдийн номыг өөрөө болон бусдад сонсгохын төлөө бөө бүхнээ зольсон Ганашибала хаан бол идэвгүй бурхан багш та билээ. Шагжамууны бурхан та энэ мэд тоолшгүй 3,000 их галвын дүршид зарим үед биедээ 1000 хадаас хатгуулж зарим үед галт гуунд үсэрч нүд болоод бүх биеийнхээ махыг бусдад өргөх мэтээр дээдийн номыг сонсож амьтны тусыг бүтээсэн болоо. Одоо та төгс гэгээрсэн бурхан болсон учраас номоо номлох цаг болов. Хоосон галав үүсэх галвыг өнгөрүүлж орших галвын богинохон хугацаанд төгс гэгээрсэн бурхан та залрах тул тантай учрах уяа бэрх. Бурханы номыг сонсох уяа бэрх учраас бид энэ цагийг галав дамжин тэсэн ядан хүлээлээ. Хэмээн бурхан багшийн үлмид сүгдэн мөргөж эсрүүн ба хурмаст нар хүсжээ. Saranam gacchami. Бурхан багш номоо номлох цаг болоход лагшингаас нь ертөнцөд адилтгашгүй тийм сайхан гэрэл цацарч яруу сайхан дуу гიშгэлэн 6 зүйл амтанд бурхан дээдийн номыг айлдах цаг болсныг ертөнц дахин дуурсгав. Бурханы номыг анх түрүүнд сонсох хувьтай 5,000 болоод 10 жива бодисод ба. Эсрүүн ба хурмаст гээд ертөнцийн 8 түмэн тэнгэрүүд 10 зүгээс хуран цуглаж үсний үзүүр орох зайгүй окторгуугаар чигжин сууцгаав. Бурхан багшид тэнгэрүүдийн өргөсөн 9 эрднээр бүрдсэн 8 арслангаар өргөгдсөн 1000 алтан ширээ газрын доороос өөрөө урган гарч ирэхэд бурхан багш өөрийн айлдах дээдийн номыг хүндэтгэн эхний 3 ширээг гороолон эргээд түүний удаах ширээнд залран суугаад дээдийн номыг тайван айжуу айлдаж эхлэвэ. Бурхан багш 4-р ширээнд заларсан хэдий ч тэнгэр тус бүрд өөрийнх нь өргөсөн ширээн дээр бурхан багш заларсан мэт үзэгдэв. Бурханы айлдварыг хүмүүний төрөл хүмүүний хэлээр, тэнгэрийн төрөл тэнгэрийн хэлээр,
лусын төрөл лусын хэлээр, адгуусны төрөл адгуусны хэлээр гэх мэт өөр өөрийн хэлээрээ сонсчээ. Мөн бурхан багшийн хоолойн эрдмээр дэргэд ба ертөнцийн хязгаарт суугаа хиндэж бай бүгдд нь бурханы дэргэд суугаа мэд тодхон сонсогдож байв. Бурхан багшийг номоо номлон залрах тэр агшинд хорвоогийн 6 зүйл амьтны зовлон амс хийж бусад 3,000 их мянган ертөнцийн бурхад бурхан багш анхны номоо айлдаж буй хүндэтгэн ном номлохгүй чимээгүй заларсан бөгөөд тэр агшинд ертөнц дахины их болсон 6 зүйл амьтанд асархгүй сэтгэл нэгэн зэрэг төрсөн билээ. Ийхүү бурхан багш анхны номоо ертөнц дахинд дуурсгасан болоо. शरणं गच्छामि